Ертөнцөөр минь хайлгаа зугаалan. Золон шиврэх бараа бидний нарган. За, hi vlog. Өнөөдрийнхөө vlog нь тавтай морил. Тэгээд өнөөдөр болохоор бид нар юу хийж байна гэхээр Griffith Observatory гоё museum байгаа байна. Ийм гоё уулан дээр гарч ирээд тэнд та нар амар сайн харуул. Hollywood sign энэ. Юу хийж байгаа, мама? Зураг авах гэж. Одоо орны төв. Тийм үү? Тийм баха. Гоё музей явах шиг байна. Ийш орж үзье. Хүмүүс одоо энэ хараад орч ирлээ санагдаж байна. Аа, тэнд сар ээ. Энэ хүчтэй татдаг дурна. Тэр хараад энэ ийм том шиг. Аа. За, бид гурав нэг шоу үзэх гээд орж ирсэн. За, гариг ертөнцөөр аялна. Вау! Миний харж ирсэн хамгийн том globe байна. Ийм том. Энэ гариг дээр очих юм бол бид нэр хүмүүс ийм хилтэй болдог гинэ. Та 50 Бүгд л бараг 50 50 кг биш. 50 LB. Тэгэхээр 20 хэдэн килограмм болно гэсэн. Вау, орой олцсон. Элээ ийм гоё харагдаж байна. Вау, ямар гоё юм бэ. Тэгээ одоо бид нар тэр гол нэг бөөрөнхий байгаа. Тэрэн дотор телескоп байгаа. Дээшээ однууд тэгээ сар мар харж болж байгаа. Тэгээд ийм амар очрлоо очрлоо зогсож байна. A few minutes later. Ийм том телескоп. Бүр яг сарлаа ингээ харуулсан. Вау, ямар гоё юм бэ? Амар гоё харагддаг юм байна. Одоо ээж харж байна. Би сайн харцаа. Тэр сая амар гоё юм гаа. Аа, Адан орон дэлхийн ертөнцийн тэнгэрийн тэнгэр дотор орсон юм шиг тий. бүгдийг л танилцуулж өгсөн, амар гоё та. Харлаа. Ногоон гаригийг харлаа. Surprise! Болон ирсэн. Hi. Олон 7 хоногийн амралтаар ирсэн. Өнөөдөр бас юм лээ. Whale watching. Whale. Dolphin. Азтай үл халим харна. Азгүй үл дэлфинээ үзнэ. Ямар хөөр хийвэ. Бүр яг сая таар. Йоо. Bueno. So pretty. So, oh my God. Ямар энэ, мама? Яаста гоё нэ бүү юм. Тэгсээ бид нарыг доор явсан. So cute. Ятарлаа. Латан агаар. Та хэдийг ившээлгэж гин үү? Өөр хүн ившээхээр бас ившээлэгдэн шүү дээ. Харин. За, If өнөөдөр you бид drop нар your phone Universal off the Studios tram, дээр or хоёр if you can't өдөр wait ирж till the end of байна. the tour to use the restroom, please just pull the emergency cord when being Hi. seated. No, sir. Hi, Chris. Be aware the trip is going to include sudden tram movements, loud noises, fire effects, Эхнийхээ тоглоом and дээр water effects. тоглоом жүжигтэй. Keep your cameras Studio ready. tour. We want you to take pictures of our sets. Oh my God! No way! Oh my God! Тэгээ бид сая studio tour дуусчлаа. Одоо ер нь бол эхний өдрөө үзсэн юмнуудаа, гоё исэн юмнуудаа буцаж үзээд зүгээр нэг амар яахгүй гоё явах гэж байна. Хоёр дахь удаага Universal Studio Park-аар аялж байна. Шинэ ямар байна? Өдөр нэг үзсэн чи шинэхэн гоё юм байна. Тийм үү? Шинэхэн гоё. Динозавр энэ юм жинхэнэ юм шиг те. Яа. За, мама одоо яг хөл аим өнөөдөр. Хурлаа гарнаа. Бид нэр одоо Grow гэдэг газар очих гэж байгаа. Тэгээ Тэнд айгүй нөгөө нэг гоё шинэ жил мэн жил болохоор ингээ гоё чимэглүүд эдгээр уг нь байдаг хгүй юу? Тийм гувсан ориглоор мөрөглөө болохтай. Тийш өнөөдөр явна. Явъя. За бид нэр Grow дээр ирсэн байна. Лала усан ориглоорой. Энэ гоё кино театр байна. Хоолны газрууд байна. Бид нар одоо нэг юм юу гэх юм амаа энийг train Tram. tram Аха. Tram-ыг монголоор юу гэх юм? Миний тайлбарлаж чадахгүй юм нь энэ байна. Би монголоор юу гэж хэлхийг мэдэхгүй байна. Бид нар сая хоёр давхартан суугаад ингээд эднэрийг бүгдийг нь үзлээ. Бид нар Barnes and Noble-с орж ирсэн бэ. Кино театр ороод тэгээ Once Upon a Time in Hollywood гэдэг кино бид нар үзэх гэж байна. 8:40 тэр хүртэл бид нар гоё кофе уугаад энд айгуу гоё алдартай стейк гэдэг тэр стейкийг идээд тэгээ бид нар гоё энэ аваар гоё чилэрч аваад очино. Ямар гоё юм. Ийм том номын дэлгүүр байна гэж. Яг үнэ. Аа, ямар гоё харагч. Миний үсэг юм шиг. За яриулаарай. За яриулаарай. Ярь ш. Гараа дааша болчих. Аа. Гоё кино үзтээ мама. Хамгийн сүүлийн үеийн кино тийм. Леонардо Ди Каприогийн тоглосон. Үзье. Аа. Тэгээд цааш тэгэл хайртай болчих. Аа, яана. Хо хо хо. Би ийм rainbow кофт авсан. Эр хөр харагдсан. Тэгээ бид нар ийм кофе авчина. Энэ киногоор бид нэр 3 4 хоног амьсгалаад тий. Ээж ээж амар дуртай. Амар хөрхөө ээл хөөлөө би нэг өөрхөн гээд. За бид нар сая орой хоолоо идээд амар гоё мах идсэн ээж. Brazilian Barbecue. Вау. Би блог хийх гэсэн марчиж. Уг нь амар гоё газар орсон. Тэгээд Айгуу та очирсан те. амар гоё газар. Чимээ. Аргагүй л гоё. Тэгээ одоо бид нар кино үзэх ирсэн байна. Жаа попкорн авч байна. Тэгээ бид нар Once Upon a Time in Hollywood гэдэг кино үзэн дээ. Каприогийн. Ээжийн хайр гэдэг шүү дээ. Тэгээ попкорн авцаа. Хамгийн жижиг нь. Амар том юм дээ. Хамгийн жижиг нь амар том. Түүх төр хамгийн томыг авдаг гэж шүү. Түүгөө бүр юм том том гоё юм дуртай за. Оо хайрага санчлаа бүр. Өнөрөө How was Brazilian barbecue? Very filling. Амар. Good. Амар хийгээд. Ээжийн хайрыг үзгээл. Үгүй шүтэн бишрэгч гэл. Шүтэн бишрэгч штэ нөгөө. Та өөрөөсөө хайртай гэдсэн юм Яахав тэр чинь нөгөө өөр хайр ш. За за за. Гоё хайр ш. Би хараа 2008 онд Америкт ирж байхдаа анх Титаникийг үзчихсэн байхгүй кино театрт. Аа, кино театрт уу? Тий, бүр кино театрт нөгөө Ямар гоё юм. нөгөө аавынх нь таньдаг ах Америк ах дагуулж яваад кино театрт анх Титаникийг үзчихсэн шүү. Аа. Хөөх өстө уйлаад үздэг байсан шүү дээ. 11 жилийн дараа кино театрт Америкт ирээд аа. Леонардо Ди Каприо Леонардог үзэх гэж чинь ямар гоё юм. Тий. За бид нар дуусаад сэтгэлээ. За бид нар киногоо үзэж дуусчаа гарч ирсэн. Кино бол амар сонирхолтой байлаа гэтээ нэг сайн бас амар ойлгох торгүй. Жохон амар сонир бүтцтэй. Ямар санагдсан кино жаа. Төгсгөл нь амар гоё байсан. Дунд хэсэг нь ерөөсөө үйлдэлгүй. Харин эхлээс Амар. дунд хүртлээр югөөсөө Амар их яриатай. Тэгэж ойлгохгүй. Би ч юу ч ойлгоогүй. 80% нөө. Чимээд нь зочид зэрэг. Тэг гоо дээр ингээ орой амар гоё юм. Гэрэлтэй. So pretty. За одоо бид нар одоо гэртээ арилуу. Тэгээд баяртай.